За guys. Би өөдгөө байгаа гэсэн ерөнхийдөө бол баг зэрэг үүдэж байна. Тэгэд уул нь одоо ингэж яг маргааш нь савхалаад би өдөр болгон нэг ширхэг шалгалттай учраас of course шалгалтандаа бэлдэх хэрэгтэй. But I don't want to би wasal бэлдмээргүй байгаа. Би баг ингэж хичээл яаж хийдэг мартцсан байгаа 10 жилээ төгснөөс хойш окей. Тэгэд бөөндөө ямар бичлэг хийцгээх вэ гэд тэгэхээр Black Friday-ийн хохирогч гэдэг бичлэг хийцгэнэ. Яг тэгвэл саянд ингээ Black Friday болоод тэгээ би ерөнхийдөө бол маш том хохирогч нь болсон. Би өнөөш нэрт унтахын тулд 8 цаг сэрсэн юм аа. Үгүй 8 цаг сэрэг 8 цаг унтаад сэрсэн байхгүй юу? За Black Friday-ийн хохирогч. За тийм амар их юм авсан үхээр аваагүй. Гэтэ actually it's a lot. Амар үнэтэй хитэн шиг юм авсан байхгүй юу? Амар үнэтэй ихчихээс. Тэгээ ямар ч whatever. Нэг ер нь тодорхой хэмжээний үнэтэй. За хамгийн ихний зүйл нь бол энэ. Хамгийн сүүлэгч юм. Энэ бол хамгийн сүүлд авсан зүйл нь. Тэгээ зур хамгийн түрүүнд нүдэнд харагдаад авцсан. Тэгээ энэ болохоор ингээд ийм материалтай. Тэгэд айгүй зөөлөн тэг айгүй зузаан. Тэгээ энэ ингээд 56,000-аас хямдраад 27,000 болсон байлгүй. Йоо би энэ ингээд тасрах гэдэг нь санагдаад байна л та. Гэтэ хизээж тасрахгүй. Тэгэд би нэг анх ингээд unboxing хийсэн чинь энэ дээр нэг амар сонир байлаа. Том орон дүнхтэй байсандээ би тэрийг тасаад авчихсан. Явъяагаа өнгөтэй ч юм байлаа. Тэгэд энэ айгүй урт. Амар урт. За одоо ингээд энэ ингээд миний гидсэн дээр байгаа заяа. Энэ одоо намайг хэдүү одоо ингээд яг хоёр удаа л энэ яж хат амар том байхгүй амар зузаан ч яах вэ? За амар өргөн тэгээ амар том. Окей. Тэр нь өвлийг Монгол зонголд л өмсөхөд айгүй гоё. Гэтэ сая энд яг намайг энийг авахаас өмнө амар хүүтэн байжгаад аваад би өндөр өмсгөөд чинь өндөр бороо орш. Уржигдэр засварснаа өндөр бороо орчин. What the hell is this? Bro. За. Хамгийн ихнийх нь энэ байлаа. Гэтэ би энийг ойрд өмсөхгүй юм шиг байна. Одоо ингээ хичээл амарчих юм бол угаасаа би найз болсон. Тэ ямар ч тач хичээл амарчих юм бол угаасаа ажилдаа л явна. Манай ажилч яваад эндээс 10 минутын зайтай энэ чинь маань захирал махирал намайг оролт хүмүүсүүд ирэх юм бол гайхах шүү. Хүү ич чинь бүр дараад байгаа юм чи одоо энэ хүн баг шээсний газарт гэх л ах л та. Whatever. She's not gonna tell that. Мен хүн чинь бүр тэр инаараа амар зузаан маац тий. Би нүгээр бараг шөнө унтахтаа тэр хийгээд унсч болно. Би тэр хэрэгэлдэг л дээ. За дараагийн зүйл. Of course. Дараагийнх нь зүйл болохоор энэ куртэг байгаа. Энэ куртгийг би амар үнэтэй авсан заяа. Энэ ингээд богино куртэг байгаа шүү дээ. Тэгсэн ирнэ 126,000. За яг үнийн санахгүй байна. Гэтэ ер нь 120,000. Black Friday болоод хямдарсан байгаа юм шүү дээ. Яг ингээ энгийн үн нь бол 256,000 байсан заяа. 256. Oh my god. That was crazy. Энэ ингээд Cover Nut гэдэг брендийнх Солонгос яг өөрийнх нь брэнд юм шиг үлээ. Тэгэхээр л ерөнхийдөө бол Солонгостой л гайгүй алдартай болохоос өөр газар бол тийм амар алдартай биш. Солонгос ер нь амар local brand гэхдээ болсон шүү дээ. Тэгээд юм байна. Энэ амар гоё пүүфер заяа. Бүр үнэхээр жинкнээс амар гоё. Ингээд амар зузаа. Энэ ингээд яг ингээд мэдрэхээр ингээд нимхэн заяа. Гэтэ ингээд явж байгаа даруугаар бөмбөр байгаа зүтэй. Ийм материалтай. Ийм үдтэй гэх юм уу. Энэ тэгээд амар гоё эндээ ийм юм материал та. За нэг хамгийн хэцүү юм байгаа энэ. Энэ хамгийн хэцүү юм ингээд үдэн багаар цуваад байдаг. Гэтэ үдэн цувдаг хүртэг гэж байдаг юм шиг л бэлдээ. Гэтэ тийм амар их цуваад байдгүй л дээ. Гэтэ багч гэсэн цуваад байгаа бол надад амар хэцүү байгаа.
Тэгээ ерөнхийдөө бол би өмссний хүчинд ингээд би бас 2 3 удаа нүрэ бодсон чи юм болсон. Тэгээ би ерөнхийдөө бол нүрэ боддог хүмүүс яаж хүртэд энэ цэвэрхэн зүйлүүдийг би ерөөсөй ойлгохгүй байгаа. Тэгээ би ерөнхийдөө бол богино хүртнүүд ингээд нөгөө доогуураас сэгээд идэв шүү дээ. Тэгээд энэ эрзэн ингээд чангалцаар ингээд шууд ингээд доогуур ингээд бариад ямар ч агаар орох зайг болгоод амар гоё дулаахан. Гэтэ дулаахан ч гэсэн сая би нэг хэд хоног хичээлдээ явхад бол амар даарсан. Гэхдээ курткэрээ биш л дээ яг гараараа. Тэг хөлөөрөө. Би энтэй тисчтэй юм гээд гисэн чинь дараа тэгээд юу авсныг харах уу? Юу авсан бэ гэхээр тэгэхээр дахиад хараад ирсэн нэг куртэг. За энийг бол би үнэхээр урт куртэг гэхэд бол хямдхан авсан угаасаа FCMM гэдэг нэг бас л нэг локал брэнд заяа. Та нар энийг ингээд Fuma гэж бичиж байгаа Fuma гэж Fila Mila гэж бичиж байгаад ингээ андуураад нөгөө нэг Adidas Abibas гэвчихсэн байж тээ. Тийм юм мэдэр гэж бодож болохгүй шүү. Энд ихнээс локал брэнд. За тэгээ энэ ерөнхийдөө бол амар авч болох зүйнтэй байдаг. Тэгэд энэ сая ингээ Black Friday болоод ингээ 179 энэ бол тийм амар хямдраг байсан заяа. Угаасаа л өөрөө л affordable үнэтэй болохоор. Тэгээд oh my god юу гарчаа вэ? Тэгээ энэ ерөнхийдөө бол 179 мянгаас 109 мянга болцсон байсан. Тэгээд миний төрсөн өдрийн gift card гээд 17 мянга лөө бараг 20 мянга хямдруулж авсан. Нэг купон ашиглаад. Тэгээд ерөнхийдөө бол би 91 мянгаар авсан. Энэ хараа эндээ хүрх юм юмтэй. Тэгээ энэ яж байгаа тэгээд бүх S size нь ингээд дуусаа заяа. M size нь л үлдээ наачтیں۔ Тэгээ M size нь авсан чи ерөнхийдөө бол айгүй том байгаа. Айгүй том. Ингэж яг ингээд мөр байх юм бол ерөнхийдөө бол айгүй том. Миний одоо боо энд биш. Нэг ийм том байгаа юм хайш. Тэгээ энэ бол манай үеэлд амар сайхан харсан гэдэг. Гэтэ still good. Тэгээ энд юм юмтай. Тэгээ энд бас дахиад хүрхэн цахилгаантай. Ингээ ажилдаа яваад ажлаасаа ирэхдээ ингээд жоох энэ тэндээ эндээ ингээ уусаа хоёр гараа хийчихсан чи оруулах гараад ерөнхийдөө бол цалингаа хийчихээд дөгхгүй юу. Эндээ гэж өөрөө таарна. Тийм аимшигтай урт. Аимшигтай урт. Энэ ингээд би ингээд энийг өмсөд ингээд шатаар ингээд дээшээ өсөхдөө ингээд энийхээ ингээд хормон дээр нь гიშгэ хийсэн сайн нэг удаа. Тийм. Гэтэ энэ бол ер нь бодлоо. Гэтэ тэр ингээд энэ богинохон хүртэг 100 идгээд энэ бүр ингээ 90 гэж байгаа шүү дээ. Угаасаа ингээд үнсэн үн ч гэсэн энэ богинохон хүртэг үнтэй. Би яагаад гэдэг ойлгосон. Энэ тийм амар пуфер бол биш. Тийм амар ингээд хөөцсөн бол биш. Нэг өмсөж жоохон нэмхэ харагдаж магадгүй. Гэтэ угаасаа зузаан урт хүртэг юм чинь зузаан харагдана л да. Гэтэ ерөнхийдөө ингээд мэдрэх юм бол энэ ингээ хизээч ингээд доторх ингээ агаараар ингээд дүүрээд ингээд хөвсөйдгүү юм шиг байна лээ. Тэр дараагийнх нь энэ. Энийг би бүр ингээд сая цас уурсны дараа авсан хөө. Сая уржигдэр цас уурсан шүү дээ. Би нэг сая 3 дахь авлаа, 4 дахь авлаа. 3 дахь авсан байхад тэгсэн чинь хүргэлтэн сая бүтэн сайнд үгүй хагас сайнд ирсэн. Өндөрч бүтэн сайн шүү дээ. Өчигдөр ирсэн гэсэн үг. Тэгээ ерөнхийдөө бол цас чинь 5 дахьд орсон. Би 3 дахьд авсан. Тэгээд 4 дахьд байж байгаа. 5 дахьд иржээсэ гэж гуйсан чи ирээгүй. Тэгээд 6 дахь өдөр буюу хагасанд ирсэн мэт юм аа. Энэ оролт хүүтэг хоёрыг би цуг захиалсан юм. За дараа нь би тийм амар хохироод байсан юм бол байхгүй л дээ. За хохироод байсан юм байгаа. Энэ зүйл дээр л би хохирсон. Одоо амар татаж мацаа шээ. Татаж матхан чи хайш. Юу н татсан чи яад нэ? Дуусаа өөхтэй. Манай ээж хэлэхдээ чи одоо хоол идчихэл байгаа угаасаа энэ чинь гиз чинь пүнгийн гэсэндээ би пүнгийсэн байгаа. Тэгээ ерөнхийдөө бол би өмнө нь би хизээч хийжтэй. Би нэг удаа өөрийнхөө мөнгөөр амьдралдаа нэг л удаа ингээ бра авчихсан байхгүй юу. Тэгээ тэрнийх нь ингээ браныхаа натрлахаар ингээ порлон
алга болчтой. Угаасан чинь тэгээ би ерөнхийдөө бол тэр бол жинхнээсээ зүгээр нэг сунжралцсан даавал үлдсэн. Тэгээ би ерөнхийдөө тэрийг би амар үнэтэй авсан заяа. Би бол 30,000 воноор авсан баха. Уу яг эдгэрч суудаг 30,000-аар авсан л да. Сая ингээд энэ ингээ Verish гэдэг нэг солонгосын бас нэг локал брэнд юм шиг байгаа маа. Энэ бүр амар их локал брэндтэй. Тэгээд тэгсэн чинь энэ локал брэнд нь Instagram дээр бүр өтөр шөнөгөө өглөө оройгоо гарч ирээд энэ өстө нэг ингээд чиний ингээд цээжич амар гоё ингээд цуглуулад ингээд голт нь аваачаа чамаагстай амар том хөхтэй харагдуулна чи ямар ч ингээд менингийн тал шиг байж болно тэгсэн ч гэсэн чи still confident you are still gonna eat гэдэг лөө still gonna eat that shit гэл нэг тиймэрхүү юм юу ягаад бүр амар байсан хгүй юу бүр амар байсан. За би та харуулъя да. Та нар намайг битгий шоолоорой. Ийм энэ яг ингэчүүл яг ингэ жоохон цуглуулдаг заяа миний хөхийг гэж байна. Тэг би энэс би 4 шиг авсан заяа. Энэ яаж яхаа one of the expensive one. Энэ ихтэй 16,000 гэсэн. Сая яг бас Black Friday болоод тэг надад бүр ингээд мессеж ирээд болдгүй. Instagram дээр хүртэл ингээд reels болгон дээр ингээд нэг reels гүйлгээл ингээд Verish гарч ирэл, нэг reels гүйлгээл Verish гарч ирэл. Тэг би бүхэл бүтэн 4. Oh my god. Би 80,000 won захиалсан заяа. Ерөнхийдөө бол 200,000 гэсэн үг штэ брогуудаа. Тэгээ ерөнхийдөө бол энд нэг бүр signature bra гэдэг юм байсан заяа. Of course би тэрийг авахгүй бол угаасаа тэгээ яах вэ? Тэг би signature bra-г авсан. Энэ signature bra нь бол айгу дэжгүй заяа. Дэжгүй. Ингээд би дандаа бүгдээрнгээс нээс нь авсан байхгүй юу? Ерөнхийдөө бол хамгийн бага сайз юм. Of course I'm meaning that literally. Гэтэ бас тэгэж бодсон чи үгүй байсан. Яг ингээд энийг ингээд зүүхээр яг амар дэжгүй л дээ. Гэтэ яг ингээд зүүсний dag яг энүүгээр ингээд нэг жоох ингээд мах ингээд товож ингээд энд нь ингээд зураас үлдээд ингээд яг нэг ингээд өгцөг ингээд хоёр хуваагдсан шүү дээ. Яг тийм харагдаад байсан. Ингээд барин хуц өмсүүлэлтэй хүүдийн мөдөн дээр бол солиод юм шиг харагдахгүй шүү дээ. За эс байна. Тэн айгу дэжгүй материалтай санагдсан. Айгу дэжгүй. Яа, би танарт хамгийн гоё юм заяа. Би өмнө нь ингээд юу яхаар энэ ингээд дандаа ингээд үргэлж байгаа зөвхөн яг энэ хоёр дээр оёотой тиймэрхүү дүү ингээд бранууд голт нь ингээ мах гарч ирээ наадаг байхгүй юу? Энэ болохоор ингээ үргэлжчих юм. Тэгэд энэ амар гоё тухтай. Энэ тухтай. Тэгэд гэхдээ тийм амар анх зөөхөд бол амар тухтай биш байсан. Надад ер нь бол хизээч бра тухтай байдгүй. Хараа хий. За саяны хоёр дахь нь л дараагийнх нь спорт бра. Би ингээд ажиллаа анх ороод нэг 2 сар л болжсэн баг. Тэгсэн чинь маа захирал минь нуруунд дээр цогцоод тэгээд нурууг маань ингээд тэмтрээд чи бра өмсдөг юм уу? Тэгээл чи бүгтийгөө яваад байдаг юм биш үү? Ингээд эрэхтэй өмсч угаасаа өлөв долиугээд ингээд хүн амтныг ингээд цээж бөхс рүү ингээд хараад байдаг юм аа. Тэгээд чи ингээд тэгж харагдуулахгүй гэсэндээ л бүгтийгөө яваад байдаг юм байна. Ингээд маа захирал гэсэн аахгүй юу? Тэгэд надад угаасаа амар духгүй байд юм ба гэдсэн чинь what about trying sport bra гэл тэгэл авсан юм аа. Энэ бол sport bra заяа. Энэ бол нэр амар дэжгүйсэн. Энэ амар дэжгүйсэн. 10 жил байхад ингээд манай ээж ингээд урдаас надад нэг ширхэг яг би ингээд зураг өгч явуулаад тэгээ бра авчирсан байхгүй юу? Calvin Klein ингээд бичсэн. Of course it's not the real one, but I don't care. I used it. Тэгээд энэ ингээд ийм байгааз ерөнхийдөө бүр спорт бра чи ихэнх нь иймэрхүүд байдаг шүү дээ мөрн. Тэгээд тэгсэн чинь тэр Calvin Klein бра бол ийм бүр энэ ингээд амар ингээд ойрхон шууд ингээд баг ийм амар ингээд богинохонгүй ингээд том далбар биш ийм яг ингээд гоё ингээд хүзүүнд ингээд чартаад таарсан бра үгүй таарсан бүр ийм болсон л юм өмсөхгүй бол ингээд энэгээр ингээд цухаад байдаг байхгүй юу.
Тэгсэн чи энэ бол бүр нэлээ өргөн байсан заяа. You know. Тэгээ би авсан. Хараад гэж. Энэ ч гэсэн S size заяа. That's also S size S. Йой. Хараад л. Энд ингэж юу байсан аахгүй юу? Юу шошго. Энэ шошго зүгээр бүр намайг яг зөв өдөржингоо зүү шиг химэлсэн заяа. Бүр ийшээ ингээл гатгаалсан. Би бүр ингээд өдөржингоо айлс дээр энийгээ бүр ингээл чаагас гэж баг ингээд хүмүүс намайг харсан бол энэ ямар шийдэх юм бэ? Сугаан байж шахаад гэж бодсон байх. Тэгтээ үгүй. Тэгээ хамгийн сүүлийнх нь энэ браа. Би энэ браг хизээж өмсч чадахгүй. Яагаад гэвэл энэ бүр хитрхи жижигхэн. Энд ингээл таарж байгаа. Надад хамгийн амар энд ингэж явах газар үлдээд байгаа байхгүй юу? Бүгдээрээ S ярьцмаар заяа. Бүгдээрээ хараал идсэн S size. Бүгдээрээ хараал идсэн S. Гэтэл би нэг өмсч чадахгүй байгаа. Энэ бүр амар бүр яг намайг үнэхээр ингэж амьсгалж чадахгүй болгоод байгаа. Тэгээ ерөнхийдөө бол хэрвээ би энэ M-ийг авсан байсан бол амар гоо таарах байсан л гэж бодчихно. Яж хаад ингэ дотор талмал нь амар дэжгүй заяа. Амар дэжгүй. Энэ спорт бра ингэ гадна талаас ч гэсэн амар дэжгүй харагддгийн заяа. Өмсч. Гимэн жоохон size нь багтуулсан. Гэтэ бүх S-үүд нь таараа наачаа заавал энэ S нь ингэ таарахгүй. Тэгэл би ерөнхийдөө мал амар шигтэй стресссэн л дээ. Yes. I did stressed a lot because of that. Яг бол би энд хараад 16 минут үрсэн. Ёо, 1 цаг 30 минут ажилласан цалин маань. Тийм байна да. Би танарт нэг үс ингээ 9 сарын 1-нд бас юу авснаа үзүүлэх үү. За яг хуу unboxing гэд бах үзүүлсэн юм байгаа штэ. Тэднээс өөр ингээд би хувцас авсан байхгүй юу. Гэтэ би тэрийг өмсч үзүүлдэг. Хувцас өмсөхөр амар ядардаг юм билээ. Би нэг удаа тэрийг хийгэж үзсэн чинь амар ядарсан. За тэгэхээр би 9 сарын 1-нд нөгөө нэг өмнөх unboxing бичлэг дээр ямартай ч цүнх орсон байгаа. Уталнууд орсон байгаа. Утас орсон байгаа. Өөр орсон л аа. Өөр юу ч ороогүй хаа. Үзүүлэх байлаа. Яагаад ч би энэ оролтонд бол сэтгэл хангамж. Сэтгэл ханамжуул 10-аас 7%-тай, 6%-тай. 6%-тай байгаа. Би нэг яг жинхэнэсээ бас ингээд нэг Солонгос local brand-ийн юм баг гэж бодоод авсан байхгүй. But it was made in China. Яг ингээд China гэдэг нь racist хийж байгаа юм биш зэ. Racism хийж байгаа юм биш. Энэ ингээд хүснүүд нь унаад идэг цаа. Хүснүүд нь ингээд унаад идэм аа. Тэр одоо ингээд боловсон дээр уснаалтаа наацсан мэн харж байна уу? Тэсэн мэдгүй надад над шиг одоо ингээд хэрэгтэй хэрэггүй юм харж авдаг хүний нүдэнд бол амар харагдчихээн за. Ингээд явсан ч болох юм. Гэтэ энэ зурган дээр шал өөр харагдсан байхгүй стааш. Энэ бүрийг ингээд амар гоо ингээд салцсан байсан зурган дээр. Гэтэ энэ салаагүй юм. За бай.